Сайн өрхөн үзэгчтэй амралтынхаа өдрийг сайхан өнгөрүүлэх гэж байна уу? Үзэгч таны амралтыг улам хөгжилтэй болгохоор TV2 телевиз гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлгээ эхлүүлж байна. Тэгэхээр манай нэвтрүүлэг дэлхийн 62 оронд манай Монгол улс 63 дахь орн болсон 40 жилийн туршид үзэгчдийг байлдан дагуулж байгаа Цингент шоу нэвтрүүлэг юм а. Манай нэвтрүүлгийн нэг удаагийн дугаарт ялагч болж супер тоглолтын ялагч болсноор 1 сая төгрөгийн шагналтай гэрийн зүг уцдаг. Харин 5 удаа дараалан ялагч болж 5 дахь дугаарынхаа супер тоглолтод мөн ялагч болсноор 10 сая төгрөгийн шагналтай ийм хөгжөөн Цингент тоглоом юм а. Тэгэхээр манай нэвтрүүлэг гарснаас хойш одоо дугааруудад оролцсон үзэгчид мэдж байгаа. Гарснаас хойш манай нэвтрүүлэгт 4 баг 4 удаа ялалт байгаа ш 4 сая төгрөгийн шагналын эзэн болсныг дуулгахад таатай байна. За ингээд цэгэр дэлгэцийнхаа өмнө туглан суугаа үзэгч та бүхэн манай нэвтрүүлэгт гэр бүлэрээ найз нөхдөөрөө хамт олноороо оролцох эрх нь үе таалга нээжтэй байгаа шүү гэдгийг дуулгаад нэвтрүүлгийнхаа шинэ дугаарыг инхүү эхлүүлж байна. За ингээд өнөөдөр хүрэлцэн ирсэн 2 багтаага танилцгаая. За ингээд үн заяагийн баг хүрэлцэн ирсэн байна. Та бүхнийг урьж байна. Баяр хүргэе. За тэгэхээр ойрдоо манай нэвтрүүлэгт цагаан халаадаар маш их жигдэрч гангарч ирж байгаа эмч нарын багууд их тоглосон байгаа. Тэгэхээр та бүхэн цагаан халаадаар гангарч ирсэн юм чинь эмч нар байх гэж бодож байна. За танилцъя, хаанаас хүрээд ирвэ үн заяа? Анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн 2 дугаар курсын оюутан. За энэ дээр харагдаж байна. Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн 2 дугаар курсын оюутан. За баяр хүргэе. За дараагийн тоглогчтой танилцъя. Адилхан. Хин гэдгийг? Эртний булаан. Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн 2 дугаар дамжааны оюутан. За 3 дахь тоглогч. Анагаахын их сургуулийн 2 дугаар курсын оюутан Сувд. За би анагаахын шинжлэх ухааны 2 дугаар курсын оюутан Дор Чанд байна. За шинжлэх ухааны их сургуулийн 2 дугаар курсын оюутан Айд Толк юм байна. За ингээд их эрдэм номынхаа одоо хажуугаар бас Цингент хөгжөөнд тоглоомд оролцсон телевизийн нэвтрүүлэлд оролцож урам зоригоо сэргээхээр ирсэн Үн Заяа ахлагчтай багт баярыг хүргэе. За ингээд Үн Заяагийн эсрэг Сэлгмаа ахлагчтай баг хүрэлцэн ирсэн байна. Та бүхнийг өрье. За Сэлгмаа ахлагчтай баг бол өнгөрсөн тоглоомонд ялагч болж 2 дахь тоглоомд тоглох эрхээ олж авсан. За авхаалчтай самбаатай нэг баг нэг цул болж тоглодог мундаг баг хүрэлцэн ирсэн байгаа. За ингээд үзэгчтэйгээ танилцъя. Намайг Лавсрынгийн Сэлгмаа гэдэг. Би энэ дугаарт болохоор үеэлүүдтэйгээ орж байгаа. Үеэлүүдтэйгээ. За их цул. Намайг Гамутын инх цул гэдэг. Би 12 дугаар сургуулийн 12 дугаар анги. 12 дугаар сургуулийн 12 дугаар анги. За их тамир. За гэр бүлийн нэг гишүүн автоматрын инх тамир байна. Одоо соёл урлагийн сургуулийн 4 дугаар курс оюутан. За Манламаа. Наг Тунгалгийн Манламаа гэдэг 1-р сургуулийн 12-ын Б анги суралцдаг. За. Мөнгөн заяа. Баяр сайхны Мөнгөн Заяа гэдэг 67 дугаар сургуулийн 11-р анги. За ингээд энэ баг бол маш авхаалчтай, самбаатай тоглодог. Үнэхээр одоо өнгөрсөн тоглолтод одоо оновчтой, шок, хошин ийм хариултуудыг хэлдэг юм баг хүрэлцэн ирсэн байгаа. За ингээд Үн Заяагийн багийн эсрэг Сэлгмаа ахлагчтай баг тулалдахад бэлэн болсон байна. За ингээд багт баярыг хүргэе. За ингээд ирхэн үзэгч таныхаа амралтыг улам хөгжилтэй болгодог манай Цингент шоу нэвтрүүлэг инхүү эхлэж байна. За ингээд шоу нэвтрүүлгийнхаа 1-р үед тавтай морилно. За ингээд 1-р үед би багийн ахлагчдыг тоглоомын голд урьж байна. Хоёр багийн ахлагч хүрэлцэн ирсэн байна. За ингээд 1-р үед хамгийн шилдэг 6 хариултыг авах болно. Бид урьдчилан 100 үзэгчээс асууж хариултыг бэлдсэн байгаа. 100 үзэгчийн хариулсан байх магадлалтай хариултыг надад хэлэх хэрэгтэй. За ингээд багийн ахлагч нар төрүүлж товчлуур дээр дарсан нь асуултанд хариулах эрхээ олж авах юм аа. Ойлгосноо? За ингээд эхлэе. Асуулт. Халуун уур амьсгалтай орныг нэрлэнэ үү? За Сэлгмаа. Энэтхэг. За харцгаая. Хамгийн шилдэг хариулт байна. Баяр хүргэе. За ингээд танаа баг руу тоглоом ирлээ. За ингээд тоглоомын салхийг аваад ирлээ. Баяртай л байгаа үстэй инхцлээ. За ингээд инхцлд хариулах боломж ирлээ. Бид 100 үзэгчээс асууж хариултыг багцлсан байгаа. 100 үзэгчийн хариулсан байх магадлалтай хариултыг надад хэлэх хэрэгтэй. Асуулт. Халуун уур амьсгалтай орныг нэрлэнэ үү? Африк. За энэ хариултыг авлаа харцгаая. За байдгүй байна. Ингэж хариулаагүй байна. Тэгэхээр би түрүүн хэлсэн байгаа 100 үзэгчийн хариулсан байх магадлалтай хариултыг надад хэлээрэй. Халуун уур амьсгалтай орныг нэрлэнэ их тамира.
Өмнөд судаан. Өмнөд Судан. За. Хариултыг авлаа харцгаая. За ингэж хариулааг байна. За ингээ 2 оновчгүй хариулт хийсэн учраас танаа баг хоорондоо зөвлөлдөж байгаараа танаа багт хариулах боломж олдож болзошгүй. За гэхдээ мандалмагийн өмнө хариулах боломж ирлээ. Халуун уур амьсгалтай ямар орн байдаг вэ? Иран болов уу? Иран. За Иран гэсэн хариултыг авъя. Харцгаая. За ингэж хариулааг байна. Маш харамсалтай. За ингээд тоглоом үн заяагийн баг руу шилжлээ. За ингээд та бүхэн харсан байгаа. Би 6 шилдэг хариултыг авах ёстой байсан. Гэхдээ эднийх 3 оновчгүй хариулт хэлсэн учраас одоо танаа багийн гишүүн бүрнийг хариултыг хэлээд багийн ахлагч хамгийн оновчтой хариултыг хэлснээр хэрвээ энэ хариулт нь оновчтой болж чадах юм бол 1-р үеийн ялагч болох юм аа. За ингээд эхлэе. Халуун уур амьсгалтай ямар орн байдаг вэ? 5 дахь тоглогч Сингапур, Сингапур, за Малайз, Араб, Тайланд. За ингээд үн заяа багийн ахлагч хариултыг хэлэх болно. За ингээд үн заяа 2 дугаар курсын оюутан гэсэн те. Тэгээ ер нь цаашдаа за мэдээж та нар ангаахаа төгсөл бас та нарын өмнө маш олон жил байгаа. Гэхдээ бас нэг ямар чиглэлээр цаашаа эмч болох вэ гэсэн бодол бас байгаа бах. Мэргэжлээ сонгосноо? сонгоцсон байгаа. Тийм үү? Юуны эмч болох вэ? Би шүдний эмчээр сурах гэж байгаа. Шүдний эмчээр сурах юм уу? За. За ингээд шүдний эмч болох хүсэлтэй байгаа 2 дугаар курсын оюутан үн заяа маань надад хариултыг хэлнэ. Чиний хариултыг сонсъё. Асуултаа мартсан уу? Халуун уур амьсгалтай орныг нэрлэнэ гэсэн асуулт байлаа. Нэлээд Сингапур. Нухацтай боддог хүн байна. За Сингапур гэсэн хариултыг авъя. Харцгаая. Бидний урьдчилан асуусан 100 үзэгч ингэж хариулсан бол үн заяагийн баг 1-р үеийн ялагч болно. За ингээд дэлгэсэнд анхаарлаа хандуулна уу? Харамсалтай тийм хариулт ирээгүй байна. За ингээд Сэлэг махлагчтай баг 1-р үеийн ялагч боллоо. Тэр өнөөдөр 1-р үед би 6 шилдэг хариултыг авах ёстой байсан. Харамсалтай ганцхан хариулт гарсан байгаа. Асуулт халуун уур амьсгалтай орныг нэрлэнэ гэсэн асуулт байлаа. За ингээд дараагийн 5 хариултыг харцгаая. Ийм тохиолдол цөөхөн байдаг. Тайланд энд нэрлэгдсэн харамсалтай огийн ахлагч хэлээгүй. 3 дахь Араб, Индонез, Вьетнам. За орнууд аа. Малайз гэсэн хариулт байлаа. Энд 2 хариулт хэлсэн багийн ахлагч оновчтой хариултыг авч чадсангүй. За ингээд 1-р үеийн ялагч болсон Сэлэг махлагчтай багт баярыг хүргэе. За ингээд хөгжим цэнгийн нэвтрүүлгийн маань 2 дугаар үеийнхөө эхлэж байна. Багийн 2 дахь тоглогчдыг тоглоомын гол дүрээр. Баяр хүргэе. За ингээд 2 дугаар үед би 100 хүнээс асууж асуултыг хариултыг нь бэлтгэсэн. Асуултаа та бүхнээс асууна. Хамгийн одоо их олон үзэгч хариулсан байх магадлалтай хариултыг надад хэлнэ. Энэ удаад 5 шилдэг хариултыг авна. За. Амьтан иддэг, хүний иддэггүй зүйлийг нэрлэнэ үү? За ингэцүүд. Амьтан иддэг хэрнээ хүний иддэггүй зүйл. За. Хугацаа дуслаа. Хариулж амжсангүй. За. Иркэ булан. За, иркэ булан. Цэг гэж бодож байна. Цэг зэм. Сэг зэм. За, амьтан иддэг хэрнээ хүн иддэггүй. За. Сэг зэм. Боддог бодолтой. За, тэгэхдээ бидний өөрсдөө асуусан 100 үзэгч энэ асуултанд ингэж хариулсан болов харъя. Үй байна шүү. Баяр хүргэе. Амьтны сэг зэм. За ингээд танаа баг руу тоглоом үргэлжилж байна. За 3 дахь тоглогч охтуудаа энэ юуг нь харъя да. Сувд. За сувд хариулна. Амьтан иддэг хэрнээ хүний иддэггүй зүйлийг нэрлэнэ үү? Түүхийн мах. Түүхийн мах. За харцгаая. Түүхийн махыг амьтан иддэг. Хүн бол болгож иддэг. За байна баяр хүргэе. За 4 дахь тоглогч бодсон байх. Амьтан иддэг хэрнээ хүний иддэггүй ямар зүйл байдаг вэ? Өвс. За өвс. Өвс ургамал хамгийн шилдэг хариулт байлаа. Баяр хүргэе. За 5 дахь тоглогч. Амьтан иддэг хэрнээ хүний иддэггүй ямар зүйл байдаг вэ? Бид 100 үзэгчээс урьдчилан асууж хариултыг
багцлсан байгаа. За хариулт. Хугацаатай хариулах хугацаа бас байдаг. За ингээ хугацаа дууссан байна. За ингээ үн заяа. Амьтан иддэг хэрнээ хүний иддэггүй ямар зүйл байдаг вэ? Муудсан хүнсний бүтээгдэхүүн. Муудсан хүнсний бүтээгдэхүүн амьтанд өгчнө, тэ? За муудсан хүнсний бүтээгдэхүүн харцгаая. Мууцаад байна шүү. За 100 хүний хариулсан байх магадлалтай хариулт гэдэг чинь энэ шүү, тэ? За ирэхгүй амьтан иддэг хэрнээ хүний иддэггүй юу байдаг вэ? Хивэг. Хивэг. За хивэг. За хэрвээ хивэг гэсэн асуултанд хариулсан бол 2 дугаар үеийн ялагч болох боломжтой боллоо. За энэ асуултны хариултыг авлаа. Харцгаая. Хивэг. За байхгүй. За ингээ танаа баг хоорондоо ярилцж байгаарай. Гэхдээ тоглоом үргэлжилж байна. Сувд хариулна. Хэрвээ энэ асуултанд амжилттай хариулах юм бол танаа баг 2 дугаар үеийн ялагч болно. За амьтан иддэг хэрнээ хүний иддэггүй зүйлийг нэрлэнэ. Ганцхан хариулвалтлээ. За харамсалтай байна. За ингээ 3 оновчгүй хариулт өгсөн учраас Сэлгмэн ахлагчтай баг хариулах боломжтой боллоо. За их баясгалантай байна. Яриа тохирч уу? Тохироогүй юу? За мөнгө зэягаас ихтэндээ амьтан иддэг хэрнээ хүний иддэггүй ямар зүйл байдаг вэ? Хүн. За амьтан бол хүн идчихдэг гэн шүү. Ямар амьтан хүн иддэг? Мэдгүй. За хүн гэсэн хариултыг арай. За мандмаа. Би бас хүн гэж бодчих. Чи бас хүн гэж бодож байна. За. Инх тамир. Хулс гэж бодсон. Хулс. За амьтан иддэг хэрнээ хүний иддэггүй. Хүн бол хүнийг идэхгүй те? Тэгээ амьтан бол хүнийг идэн те? За инх тамир хулс гэсэн. За инх зүйлийн хариултыг сонсъё. Зас хүн. За бас хүн гинэ. За ингээд хүн гэдгийг шийдэх юм уу яах юм Сэлгмаа? Хүн бол хүнийг идэхгүй, амьтан бол хүнийг идэн гин шүү. За Сэлгмаагийн хариултыг сонсъё. Хүний сонголт үгүй та. Хүнийг сонгоё гинэ. За амьтан иддэг хэрнээ хүн иддэггүй зүйл бол хүн. За харцгаая. Энэ хариултыг бидний өөрснөө асуусан 100 үзэгч хариулж юу? За харамсалтай байна. Бидний өөрснөө асуусан 100 үзэгч ингэж хариулаагүй байна. Мөнгө зээд яагаад тийм хариулт орж ирсэн бэ? Үлгэрээс уншижсэн ба. Үлгэрээс уншсан байх те. За ингээд 2 дугаар үеийн ядагч болсон Өнзөө ахлагчтай багт барих хүргэе. За асуулт бол амьтан иддэг хэрнээ хүний иддэггүй зүйлийг нэрлэнэ гэсэн асуулт байлаа. Нэг хариулт үлдсэн байгаа. Энийг харцгаая. Хог. За хог гэсэн хариулт байлаа. За ингээд 100 үзэгчээс асууж хариултыг багцдагаараа онцлогтой байдаг. За ингээд үзэгч таны амралтанд TV2 телевизийн уран бүтээлчдээс зориулан бэлтгэдэг гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлэг инхүү үргэлжилж байна. Манай нэвтрүүлгийн 3 дугаар үе эхэлж байна. Ингээ 3 дахь тоглогчдыг тоглоомын голд өрье. Яа ингээд 3 дахь тоглолт бол маш одоо хариуцлагатай тоглолт байдаг. Авсан оноо 2-оор үрж өгддөг. Энэ удаад би хамгийн шилдэг 5 хариултыг авах болно. За ингээд 100 үзэгчээс асууж хариултыг нь бэлтгэсэн асуултаа би асуулаа. Анхааралтай сонсоорой. Гутлын таскаас авдаг гутлнаас өөр зүйлийг нэрлэнэ үү? Янг тамир. Уловч. Уловч. За уловч авнаа. Харцгаая. Гутлнаас өөр гутлын таскаас уловч авна. Байна. Гэхдээ энэ бол хамгийн шилдэг хариулт биш учраас сувд хариулна. Гутлын таскаас гутлаас өөр ямар зүйл худалдаж авдгийг? Арцмаар багсагч. Арцмаар багсагч. Размер багсагч. За харцгаая. Байна. За ингээд танаа баг руу тоглолт ирэглээ. За ингээд 4 дахь тоглогч хариулна. Гутлын таскаас гутлнаас өөр зүйлийг хэлнэ. Гутлын таскаас авдаг гутлнаас өөр ямар зүйл байдаг вэ? Үдээс. Үдээс. За үдээс харцгаая. За энэ бол хамгийн шилдэг хариулт байлаа. За ингээд одоо 2 хариулт үлдлээ. 5 дахь тоглогч. Таск.
За, тос, гутлын тос. Өөртөө жоох итгэл мотой байна уу юу? Зүгээр. Зүгээр. За, зүгээр. За, гутлын тос гэсэн хариултыг авлаа. Харцгаая. Байдгүй яах вэ? За, ингээд ганцхан хариулт үлдлээ. Хэрвээ энэ хариултыг оновчтой хэлж чадах юм бол 3 дахь үеийн ялагч болох боломжтой боллоо. 3 дугаар үеэл авсан оноо 2-оор үржигддэг ийм онцлогтой үе эхэлж байна. За, гутлын таскаас авдаг гутлнаас өөр ямар зүйл байдаг вэ? Үнзэя. Ярстай байна. Гэхдээ тоглоом үргэлжилж байна. Иркэ булан Оймс гэж бодож байна. оймс. За, гутлын таскаас оймс авнаа. Харцгаая. Бидний өөрсдөө асуусан 100 үзэгч ингэж хариулсан болов уу? Дэлгэцэн дахаарлаа андуулна уу? За, оймс байхгүй. За, ингээ хоорондоо ярилцаараа Сэлгмагийн баг тоглоом үргэлжилж байна. Сувд хариулна. Би бас тэгж бодож байна. Гутлын таскаас гутлнаас өөр юу худалдаж авдаг вэ? Нөө нэг гутал өмсгч лөө. Аха, за. Гутал өмсгөгч. Гутал өмсгөгч гэсэн хариултыг авъя. Харцгаая. Хэрвээ энэ хариулт оновчтой болж чадвал эдний баг 3 дахь үеийн ялагч болно. За, харцгаая. Үсгийгч. За, ингээд оновчтой хариултыг хэлж багтаа ядалт авчирлаа. Ингээд Үнзэгийн баг 3 дахь үеийн ялагч боллоо. Та бүхэн харж байгаа бах. Оноо 2-оор үржигдээд Үнзэгийн баг 256 оноо, Сэлгмагийн баг 28 оноотой явж байна. За, ингээд манай нэвтрүүлгийн 4-р үеийн хүү эхлэж байна. За, ингээд 4-р үед би багийн 4 дахь тоглогчдыг тоглоомын голд урьж байна. За, ингээд амжилт хүсье. 4-р үед оноо мөн л 2-оор үржигдэнэ. За, ингээд 4-р үед хамгийн шилдэг 4 хариултыг авах болно. За, ингээд манай нэвтрүүлэг болохоос өмнө бид 100 үзэгчээс асууж хариултыг бэлтгэсэн байгаа. 100 үзэгчийн хариулсан байх магадлалтай хариултыг надад хэлнэ. Асуулт. Цас мөстөө сэрүүн газар амьдардаг амьтныг нэрлэнэ үү? За, мандалмаа. Цагаан бавгай. Цагаан бавгай. За, харъя. Хамгийн шилдэг хариулт байна. Баяр хүргэе. За, ингээд тоглоом танаа баг руу шилжлээ. Цагаан бавгай гэсэн хариултыг хэллээ. Оноо 2-оор үржигдэнэ. Ялах боломж байгаа танаа багт. За, ингээд мөнгөн зэе хоёлоо танилцъя. Хаана сурдаг лээ? 67. 67. За, 67 сургуулийн 12 дугаар анги мэргэжлээ сонгосон уу? 11. 11 дугаар анги юм уу? Арай тийм сонгох болоог байгаа юм байна те. Сонгоогүй юу? За, одоо яг шалгалт эхэлж байна. За, хэд сурдаг? Онц сурдаг. Онц сурдаг гэж чинь бас телевизээр бас эвгүй юм аа те. Хэрэг сурдаггүй бол те. Ихтэй дажгүй үстэй. За, сурлах сахилах дажгүй л гин. За, мөнгөн зээгийн хариултыг сонсъё. Цас мөстөө сэрүүн газар амьдардаг ямар амьтан байдаг вэ? Оцсон шувуу. Оцсон шувуу. За, харцгаая. Оцсон шувуу гэсэн хариултыг авлаа. Баяр шүү. Баяр хүргэе. За, Сэлгма, багийн ахлагч. Пингвин. Пингвин. За, пингвин гэсэн хариултыг хэлчихлээ. Пингвин ч оцсон шувуу биш юм уу? За, одоо тэгээ хариулцсан юм чи харцгаа. Пингвин гэ бас өөр хариулт гараад ирж магадгүй. Пингвин. За, ингээд пингвин гэдэг хариулт алга байна. За, хоёр дахь тоглогч. Цаабуг. Цаабуг. За, харъя цаабуг. Хүн гэдэг хариултаас арай дээр хариулт байна. За, баяр хүргэе. Цаабуг байна шүү. За, ингээд ганцхан хариулт үлдсэн байна. Энэ хариултыг оновчтой хэлж чадах юм бол танаа баг 4-р үеийн ялагч болно. Авсан оноо 2-оор үржигдэн. За, инх тамираа. Ганц эрэхтэй нь байна. Тэгээд хариуцлагатай үед таарчлаа. Харцгаая. Цас мөстөө сэрүүн газар амьдардаг ямар амьтан байдаг вэ? Туйлын үнэг юм болоо. За, туйлын үнэг. Энэ хариултыг авъя. Бидний өөрсдөө асуусан 100 үзэгч ингэж хариулсан бол эдний баг 4-р үеийн ялагч болно. Дэлгэцэн анхаарлаа хандуулъя. За, алга байна. За, ингээд танаа баг хоорондоо ярилцж байгаарай. Хэрвээ дараагийн
хариулт оновчгүй болох юм бол эдний баг руу тоглоом шилжинэ. Цас мөстөө сэрүүн газар амьдардаг ямар амьтан байдаг вэ мандалмаа? Далайн хав гэж бодож байна. За, далайн хав гэсэн хариултыг авлаа. Бидний өөрснөө асуусан 100 үзэгч ингэж хариулсан бол эдний баг 4-р үе ялагч болно. За, харцгаая. Далайн хав гэсэн. За, харамсалтай байна. За, ингээд тоглоом өн зээгийн баг руу шилжлээ. Оюутан охтод хоорондоо ярилцах боломж байсан. За, 5 дахь тоглогчоос хариултыг сонсъё. Үгүй ярилцаж амжаагүй юм уу? Загас. За. Цас мөстөө сэрүүн газар амьдардаг ямар амьтан байдаг вэ гэсэн асуулт байсан шүү. Дахиж анхааруулж хэлье. Цас мөстөө сэрүүн газар ямар амьтан байдаг вэ? 4 дахь тоглогч. Шоу их болоо. За, шоу. За, совт. Хүн. За, цас мөстөө сэрүүн газар амьдардаг амьтан хүн. За, ирэхгүй болоо. За, ирэхгүй болоо. Дельфин. За, үн заяа багийн ахлагч их бодож байгаа тэгэхээр сэрхийн хариулдаг багийн ахлагч байгаа. За, ингээд одоо хариултаас бодож амжсан хоорондоо ярьж амжаагүй юу? Ярьсан уу? За, ингээд чиний хувилбарыг сонсъё. Хүн гэдэг хариултаар нь авч. За, хүн. За, хэрвээ энэ хариулт оновчтой болох юм бол эдний баг ядалтай агуулах боломжтой болно. Харцгаая. За, ингэж хариулаагүй байна. За, баяр хүргэе. За, ингэ харж байгаа. Оноо 2-оор үржигдэж байна. За, ингэ 178 оноо 256 оноотой боллоо. За, 5 дахь үе бол нэлээд тулалтахаар үе таарчлаа. За, ингээд 4 дахь хариултыг харцгаая. Асуулт цас мөстөө сэрүүн газар амьдардаг амьтныг нэрлэнэ үү гэж асуусан байгаа. Харцгаая. Хаски нохой. За, ингээд манай нэвтрүүлгийн 5 дахь үеийнхөө эхлэж байна. Ингээд 5 дахь тоглогчдыг тоглоомын гол урьж байна. За, баяр хүргэе. Мөнгөн заяа. Айтолкин. За. Баялгийн аймгаас ирсэн үү? Тэнд төрсөн үү? Оюутан болоод хотод ирсэн үү? Хэдэн жил болж байгаа? 2 жил. 2 жил болж байгаа. За, тэгээ хотод асч гин үү? Оюутныхаа байранд амьдардаг уу? За, зон гэртээ очсон уу? Тий. Очсон уу? Ээж аваагаа санаж гин үү? Үгүй. Санахгүй байна уу? За, асуулт бол шуурхай блиц асуулт асуугаад хариулчлаа. За, ингээд 4 шилдэг хариултыг авах болно. За, 100 үзэгчээс асууж хариултыг нь бэлтгэсэн асуултаа би асууна. Энэ удаад авсан оноо 3-аар үржигдэх болно. Асуулт. Нүдээ нээлттэй чихтэй хийхэд хэцүү зүйлийг нэрлэнэ үү? Нүдээ нээлттэй чихтэй хийхэд хэцүү зүйлийг нэрлэнэ. За, мөнгөн зай үнэн дургуул хариулт ингээд зөгчлөө шүү дээ. Тэгээ одоо дотроо одож амжсан уу яасан? Асуулт хэцүү байсан юм уу? За, нүдээ нээлттэй чихтэй юу хийхэд хэцүү байдаг юм? Усан цэлэх. Усан цэлэх. За, харцгаая. Бай шүү. Усан цэлэх. За, ингээд хамгийн шилдэг хариулт биш учраас дараагийн тоглогчид хариулах боломж олдлоо. Айтолкин. Дахиад асуулт. Тий. Асуултаа дахиад. За, нүдээ нээлттэй чихтэй хийхэд хэцүү ямар зүйл байдаг вэ? За, хариулж амжсангүй. За, ингээд баяр хүргэе. Мөнгөн заяастаа сэргэлэн хариуллаа шүү дээ, тий. Ашиггүй тэгж нэг тоглоомыг нааш нь авчирлаа, тий. Баярлж байна уу? Баярлж байна уу? Баярлж байна. Энд чи бас нэр зэрэг ухаан шүү дээ. Самбаа шүү дээ, тий. За, ингээд дотор бас бодоо асуултныхаа хариултыг бодсон байх гэж би найдаж байна. За, ингээд сэлэг матай танилцъя.
Багийн ахлагчаар тэгээд хамгийн самбатаагаа сонгоод ороод ирсэн байх та тий. Ер нь л хөгшнөө сонгох. Хөгшнөө сонгоё гэсэн юм аа. Хамгийн ахмад нь тий. За ингээд хамгийн ахмад Сэлэгмаа үеэлүүдэд дагуулад манай нэвтрүүлэгт оролцож байгаа. За ингээд Сэлэгмагийн хариултыг сонсъё. Нүдээ нээлттэй чихтэй хийхэд хэцүү ямар зүйл байдаг вэ? Үнсэлцэх. За үнсэлцэх. Яа, хэцүү байдаг уу? Нэг юм уу? Анчууд амар юм биш үү? За, нүдэ нээлттэй чихтэй үнсэлцэх хэцүү байдаг гэж хариуллаа. Энэ хариултыг аавъя. За, ингээд дэлгэцэнд анхаарлаа хандуулна уу? Үнсэлцэх. За, тэгэд хэцүү биш юм байна. За, инх зүйл Алхаж явах. алхаж явах аа. Яваа. Алхаж явах гэсэн хариултыг авъя. За ингээд бидний өршсөн асуусан 100 үзэгч ингэж хариулсан уу харцгаая. Салхи сүрөө алхах нүдэ нээлттэй үед хэцүү байдаг гин шүү. Баяр хүргэе. За ингээд инх тамирт хариулах боломжолдлоо. Нүдэ нээлттэй чихтэй хийхэд хэцүү ямар зүйл байдаг вэ? Унтаж амрах юм болов? За унтаж амрах. Нүдэ нээлттэйгээд амраал унтчих юм байна л да. За ингээд энэ хариултыг авчи. Бидний өршлөн асуусан 100 үзэгч ингэж хариулсан бол одоо тэрэнд асуулт амжилттай нэгдэх болно. Харцгаая. Унтах. Яа ингэж хариулт бүр хамгийн шилдэг хариулт нь шүү дээ. Нүдэ нээлттэй ингээд унтаад идэг үү? Зарим хүмүүс ч яг унтж байгаа юм шиг нүд нь хараатайгаа унтдаг шүү дээ, тий. Тэгтээ бас хэцүү л байдаг юм байна л да, ер нь бол. За мандалмаа харъя. Уйлах гэж бодож байна. За нүдэ нээлттэй чихтэй хийхэд хэцүү зүйл бол уйлах гэж байна. За ингээд энэ хариултыг авлаа харцгаая. За хариулаагүй байна шүү. За ингээд танаа баг хоорондоо ярилцж байгаараа цаг олгосон шүү. За ингээд мөнгөн зээ уулна. Тоглоомыг багтаа аваад ирсэн байдаг. Гэсэн чинь хамгийн сүүлийнх нь юг хэлэх болчлоо. Бас айгүй хариуцлагатай үе таарчлаа тий. Тийм. Гэхдээ манай мөнгөн заяа бол их боломжийн хариултуудыг хэлдэг юм тоглогч байгаа. За ингээд нүдэ нээлттэй чихтэй хийхэд хэцүү ямар зүйл байдаг вэ? Найтах. Найтах. За ингээд найтах гэсэн хариултыг авъя. Харцгаая. Хэрвээ энэ хариулт оновчтой байж чадах юм бол эдний баг супер тоглолтод оролцох хэрэгтэй болно. Харъя. Харамсалтай байна. За ингээд хэрвээ танаа баг хоорондоо нэг баг нэг цул болж хоорондоо ярилцаж оновчтой хариултыг сонгож чадсан бол 5 дугаар үеийн ялагч болж 1 сая төгрөгийн төлөөх супер тоглолтод оролцох эрхтэй болно. За ингээд 5 дахь тоглогч нүдэ нээлттэй чихтэй хийхэд хэцүү ямар зүйл байдаг вэ? Савн. Савн. Саунд хаа? Аха. За, саунд хугаах те. За. Юу гэрэлний үүдээс харах. Гэрэлний үүдээс харах. За, 3 дахь сувд. Нүдэнд юм торох. Нүдэнд юм торох. Нүдэ нээлттэй чихтэй хийхэд хэцүү зүйл шүү те. Эркбулан Гэрэлт харах. гэрэлт харах. За, ингээд үн заяа хариултаа хэлнэ дээ. Багийн ахлагч аягүй хэцүү байгаа үстэй. Ягаад ер нь чамайг багийн ахлагчаар танилцсан? Ангийн дарга. Үгүй биш. Биш үү те. Ангийн дарга биш үү? За зүгээр л ярилцж байгаа Тийм ярилцж. онц сурдаг юм уу? Ер нь дайжгүй. Ер нь дайжгүй онц сурдаг юм. За ингээ онц сурлахтан үн заяа багийн ахлагч болоод хүрээд ирсэн юм байна. За ингээд хариултыг авъя. Гэрэлт харах. Гэрэлт харах гэж байна. За ингээд нүдэ нээлттэй чихтэй хийхэд хэцүү зүйл бол гэрэлт харах гэсэн хариулт байлаа. За ингээд энэ хариултыг харцгаая. Хэрвээ оновчтой бол эдний баг супер тоглолтод оролцох хэрэгтэй болно. За харамстай байна. За ингээд Сэлэгмаа ахлагчтай баг ялагч бол супер тоглолтод оролцох хэрэгтэй боллоо. За ингээд авсан оноо түрүүнгийн хэлсэн 3-аар үржигднэ гэж хэлсэн байгаа. Ингээд 382 оноотойгоор супер тоглолтын эрхээ олж авлаа. За ингээд 3 дахь хариултыг харъя. Үсээ угаах гэсэн хариулт байлаа. За ингээд манай нэвтрүүлэгт хүрэлцэн ирж амжилттай тоглосон та бүхэнд баярлалаа. Хэрвээ 5 дахь дугаарын одоо ялагч болсон бол супер тоглолтод оролцох эрхтэй болох байлаа. Гэхдээ Азийг атгах чадсангүй. Гэтэ та бүхэнд хүрэлцэн ирсэнд баярлалаа. Ингээд та бүгдийнхаа сурлага хөдөлмөрт өндөр амжилт хүсье. Баярлалаа октодаа. Баяртай.
Эрхэм үзэгчтэй. TV2 телевизийн гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлэг инхүү үргэлжилж байна. Шоу нэвтрүүлгийн 5 дугаар үед ялагч болж супер тоглолтод оролцох эрхээ олж авсан Сэлэг махлагчтай багт баярыг хүргэе. Эрхэм үзэгчтэй гэр бүлийн тулаан хөгжөөнд шоу нэвтрүүлгийн 1 сая төгрөгийн төлөөх супер тоглолтын хүү эхлэж байна. За ингээд супер тоглолтод орох эрхээ олж авсан Сэлэг махлагчтай багт баярыг хүргэе. Яа баяр хүргэе. За ингээд багийн хамгийн ахвал самбаатай 2 тоглогч супер тоглолтод оролцсон. Тоглогчдоо сонгосноо? Сонгосон. Хин хоёр уу? Яа, 2 жижигэн сонгогдсон байна. За ингээд эхний тоглогчийг би тулааны голд урьж байна. 2 дахь тоглогч тайзны ард чихвс өгөөд бидний хүлээж байна. За мандалмаа. За мандалмаа бол бас маш сэрэг ухаантай, сэргэлэн тоглодог юм охин байгаа. За ингээд чамд амжилт хүсье. Чи хоёрт 20 секундын хугацаа байгаа. 5 асуулт байна. За ингээд 20 секундэд 5 асуултанд бидний өөрчлөн асуусан 100 үзэгчийн хариулсан байх магадлалтай хариултыг надад хэлэх болно. Билнэ. Билэн. За эхлэх үү? За. За цаг явлаа. Халуун усаар дүүргэж болох зүйлийг нэрлэнэ үү? Байна. Газар дор баригддаг зүйлийг нэрлэнэ үү? Хөрс. Өө үсгээр ихэлсэн улсыг нэрлэнэ үү? Украин. Бие бэлтрийн шалгалт авдаг мэрэгжлийг нэрлэнэ үү? Бие Цагдаа. бэлтрийн шалгалт авдаг. За гараар угаахад хүндрэлтэй хувцсны төрлөөс нэрлэнэ үү? Гутал. За. За ингээд хугацаанда тодорхой хариултыг өглөө. Одоо бид хоёр хариултаа шалгах болно. За эргэж хараарай. За нааш. За ингээд бид хоёрт 20 секундын хугацаа байсан 5 асуултанд амжилттай цагтаа багтааж хариулсан байгаа. За ингээд мандалмаагийн хариултыг шалгацгаая. За нэгдүгээр асуулт халуун усаар дүүргэж болох зүйлийг нэрлэнэ үү гэж би асуухад мандалмаа Ван гэж хариулсан. Хэдэн үзэгч ингэж хариулсан байна? 31 үзэгч ингэж хариулсан байна. Баяр хүргэе. Газар дор баригддаг зүйлийг нэрлэнэ үү гэж би асуухад мандалмаа хөрс гэж хариулсан. Хэдэн үзэгч ингэж хариулж юу? Хариулаагүй байна. За 3 дугаар асуулт өөсгөр ихэлсэн улсыг нэрлэнэ үү гэж асуухад Украин гэж хариулсан. Харцгаая. 19 үзэгч ингэж хариулсан байна. Маш сайн хариултууд өгчээ. За ингээд 2 хариулт үлдсэн. Эдний баг шувтаргын тоглолтод 200 оноо авсан тохиолдолд энэ удаа 1 сая төгрөгтэй гэртээ харна. 4 дахь асуулт бие бэлтрийн шалгалт авдаг мэрэгжлийг нэрлэнэ үү гэж би асуухад мандалмаа цагдаа гэж хариулсан. Харцгаая. 21 үзэгч ингэж хариулсан байна. Гараар угаахад хүндрэлтэй хувцсны төрлийг нэрлэнэ үү гэж би асуухад мандалмаа гутал гэж хариулсан байгаа. Хэдэн үзэгч ингэж хариулж юу? 5 үзэгч ингэж хариулсан байна. Маш оновчтой хариултууд өглөө. 76 оноо цуглуулсан байна. 2 дахь асуултанд хариулж амжсан бол нилээд олон оноо цуглуулах байлаа. Гэхдээ дайггүй шүү. Баяр хүргэе. За ингээ байраа эзэлнэ үү? За ингээ 2 дахь тоглогч мөнгөн заяаг урьж байна. Яа, за манай мөнгөн заяа бас маш тодорхой хариултуудыг хэлдэг юм тоглогч байгаа. Билнэ үү? Билээ. За ингээ мөнгөн заяа бид хоёрт 25 секундын хугацаа байгаа. 25 секундэд 5 асуултанд хариулах болно. Хэрвээ нэгдүгээр тоглогчийн хариулсан хариулт давхацсан тохиолдолд ийм дохио сонсно өөр хариулт хэлээрэ. Бусдаар бол асуудал адилхан байгаа. За ингээ билнэ үү? Билээ. За хоёлаа эхлэе. Цаг явсан. Халуун усаар дүүргэж болох зүйлийг нэрлэнэ үү? Ван. Усанса. За газар дор баригддаг зүйлийг нэрлэнэ үү? Хорхой. Газар дор баригддаг зүйлийг нэрлэнэ үү? Чулуу. Өө үсгээр ихсэн улсыг нэрлэнэ үү? Өө үсгээр. За бие бэлтрийн шалгалт авдаг мэрэгжлийг нэрлэнэ үү? Биеийн тэмдэг биш. Гараар угаахад хүндрэлтэй хувцсны ямар төрөл байдаг вэ? Күртэг. Күртэг. За тодорхой хариултнуудыг хэлсэн байна. За ингээд хоёулаа хариултаа шалгая. За манай мөнгөн заяа 25 секундын хугацаанд асуултандаа хариулж амжсан. За ингээд эхний тоглогчийн хариулсныг харж байгаа. За ингээд хариултаа харцгаая. Халуун усаар дүүргэж болох зүйлийг нэрлэнэ үү гэж би асуухад
Мөнгөн заяа. Усан сан гэж хариулсан. Хэдэн үзэгч ингэж хариулсан бол? Хариулаагүй байна. Газар доор баригддаг зүйлийг нэрлэнэ үү гэж би асуухад. Чулуу гэж хариулсан. Хэдэн үзэгч ингэж хариулсан бол? Хариулаагүй байна. Үүсгээр ихэлсэн улсыг нэрлэнэ үү гэж би асуухад мөнгөн заяа. Хариулж амжаагүй. Харамсалтай. За ингээд 2 хариулт үлдсэн байна. Энэ 2 хариулт үнэхээр өндөр оноо авч чадаад эдний баг 200 оноо зөвлөж чадвал сая төгрөгтэй боцно. За ингээд 4 дахь хариултыг харцгаая. Бие бэлтрийн шалгалт авдаг мэргэжлийг нэрлэнэ үү гэж би асуухад биеийн тамирын багш гэсэн хариултыг өгсөн. Хэдэн үзэгч ингэж хариулсан бол? 30 үзэгч ингэж хариулжээ. Баяр хүргэе. За. Гараар угаахад хүндрэлтэй хувцсны төрлөөс нэрлэнэ үү гэж би асуухад мөнгөн заяа. Курцэг гэж хариуллаа. Харцгаая. 24 үзэгч ингэж хариулсан байна. За ингээд 130 оноо цуглуулсан байна. Дайжгүй. Гэхдээ 1 сая төгрөгийн шагналын эзэн болж чадсангүй. За ингээд хамгийн шилдэг хариултуудыг уншиж сонирхуулъя. Халуун усаар дүүргэж болох зүйл бол хамгийн шилдэг хариулт ван. Газар дор баригддаг зүйл бол нүхэн гарц. Өөсгөр ихэлсэн улсыг нэрлэнэ гэсэн асуултанд хамгийн их үзэгч өнгөр гэж хариулсан байна. Бие бэлтрийн шалгалт авдаг мэргэжлийг нэрлэнэ гэсэн асуултанд биеийн тамирын багш хамгийн шилдэг хариулт байлаа. Гараар угаахад хүндрэлтэй хувцсны төрөл бол жинсэн хувцсыг гараар угаахад хэцүү байдгийн байна. За ингээд 130 оноо цуглуулсан. Гэхдээ дараагийн тоглолтод оролцох эрхээ олж авсан танай багийг урьж байна. За ингээд эрхэм үзэгчтэй үзэгч та бүхнийхээ амралтыг улам хөгжилтэй болгодог. Гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үгээр өндөрлөж байна. Ингээд сэлгмэ ахлагчтай баг манай 5 дугаар үеийн ялагч болсон. Харамсалтай нь супер тоглолтод ялагч болоогүй ч дахин тоглох эрхээ олж авдаа. Ингээд баяр хүргэе та бүхэнд. Дараагийн тоглолтод амжилт хүсье. За ингээд анхаарлаа хандуулж бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхэн амралтынхаа өдрийг ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Баяртай үзэгчтэй.